Zeg je weg. Асуулт санал хэлье. Өнөөдөр ард иргэд төрөөс их хүнд байдалтай байгааг одоо олон гишүүд хэлж байна. Зээлийн болон зээлийн хүүний дарамтнд байна. Эрчим хүч цахилгааны одоо төлбөрөө төлөхөд хүндрэлтэй байна. Хамгийн гол нь орлого, ажилгүйдэл Монгол орон даяар нүүрлэлцсэн байна. Энэ асуудлыг шийдэх гэж төр байдаг. Тэр ерөнхий сайдын хэлээд байгаа дайн гэж үнэхээр дайн болж байгаа. Дайнтай адилхан юм цаг дахад болж байгаа бол дайны үед хүн зээлээ төлөхгүй, хүүгээ төлөхгүй, төрөөсөө төлөхгүй, эрчим хүчээ төлөхгүй явдггүй. Энийг төрөөс зохион байгуулдаг, төрөөс зохицуулдаг. Энэ дээр гац гаргалгаа хийлээд байгаа. Форс мажор болчоод байна шүү дээ. Үндсэндээ давхцгүй хүчин зүйл болчоод байхад хувийн хөвшөлд ажиллаж байгаа хүмүүсийн төрөөсийн зээлийн эрчим хүчний цалин орлогын асуудлыг шийдэхэд төр оролцох ёстой. Форс мажор болчоод байна. Энийг шийдэхэд оюу толгойн алт цэс өнөөдөр маш өндөр үнэтэй зарагдж байгаа. Цэс өнөөдөр 7200-аар гараад авчлаа. Алт өнөөд өнгөрсөн жилээс 30% дээш гараад авчлаа. Валютын зохицуулалтын хуулийг яаралтай оруулж ирэх боломж Монгол банкнд байна уу? Өнөөдөр Путин хамгийн түрүүнд энэ SARS одоо энэ цар тахал болоход валютын зохицуулалтын хуулийг оруулж ирсэн шүү. Монгол орон энэ гаднаас орж ирж байгаа валют дээр оюу толгой, таван толгой энэ гоокийн валют дээр зохицуулалтын шаардлага байгаа. Валютын зохицуулах хуульд яаралтай санал оруулж ирэх боломж бий юу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт дахиад хэлье. Нийгмийн даатгалын санд байгаа жилдээ өнгөрсөн жилийн тооцоогоор 2.4 их май төгрөг. Үндсэндээ Монгол орон одоо нийгмийн даатгалдаа шимтгэлээр хурааж авсан. Энэ орж ирж байгаа орлогыг барьцаалж хүмүүсийг ажлын байр дээр хувийн хөшөлт байгаа хүмүүст өнөөдөр ажилгүйдлийн даатгалыг өгөх ёстой байна. Тэр ажлын байр дээр нь ажилчин хүмүүсийг цалин хөлс За. За энэ валютын зохицуулалтын тухай хуульд оруулж ирэх гэж 89-р нөхрөө дэлгөө хариулъя. За Гамбатар гишүүний асуултанд хариулъя. Валютын зохицуулалтын тухай хууль боловсруулагдаад дууссан байгаа. Тэгээд өргөн барих шатндаа явж байгаа. Тэн дээр бол гол зохицуулалттай ихд бол боломж үзүүл байхгүй. Тэгээд энэ жилийн энэ чуулганы хувьд болохоор банкны тухай хууль банк эрх бүхий хуулийн этгээдийн мөнгө хадгаламж төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагааны тухай хууль за эрх онод эрх жил лон гаргаад бол одоо санхүү эрхлэгчдийг хамгаалах тухай хуулийн энэ төслүүд маань өргөн баригдаад явна. Ийм зохицуулалт байгаа. Нийгмийн даатгалын санг барьцаалах тал дээр бол тохондоо мэдээлэл алуу. Гэхдээ эрдэнэс бонд буюу одоо 2020 оны 1-р улиралд тэтгэврийн зээлийг тэгсэн тоолботоор энэ нийгмийн даатгалын сан өөрөө тодорхой хэмжээнд бас энэ зохицуулалтанд ороо явж байгаа болов уу гэсэн ойлголттой байгаа. Баярлалаа. А дэлгэр сайхан гэж юм даа. Микрофон авъя. За